Зохиолыг үчсэн Бэ Наранзуул. Зохиолыг үнжсэн Батуулдын Очор. Бэ Сувдан Сондор. Бэлцэгний Нууц. Юлия аймгийн ганцаараа амантан өгүүлсэн хിവэр тавир дээр өрсөн баахан жижиг бортготой зүйлсээс удаан хайсны эцэстэ ирснэн олоод ухаангүй хөвтөж байгаа урсуулагийн хамар аманд ойртуулхад бүсгүй нэг их урт амьсгаа аваад нүдэн нэв. Босхор өндөгт нь эмгэн цээжин дээр нь даран буцаач хөвтүүлээд. Зүгээр хөвтөж бай. Дахиад унчих бол чинь би лав чамайг өргөж дийлэхгүй шүү. Гэхдээ бүсгүй дуулууртай наргүй нүдэн анин хөвтлээ. Энэ бүхэн хар тарсан зүгт байгаасай. Тийм ээ, би зүтэлж байна. Ийм зүйл болох ёсгүй. Өглөөс ирэхэд хань минь намайг тэврээд хайртайгаа хэлэх болно. Охин минь аав ээж дээрээ гүйж ирээд гуруулаа эрхлэлтэй би бинэ гэжигдэж инээлтэйд л гэж дотор нь өглөн байснаа гинэд чангаар инээд алдахад эмгэн цочин эргэж хараад За энэ хүүхэн ингээд галзуурч эхлэх нь дээ. Харахгүй тэй зайлвал хэтийх аз жаргал дунд байсан хүн гентийн хагцал зовлон дунаж цочролд орохоор яаж л ойлг байх вэ? Гэж бодон санаа алдав. Тэртээ олон жилийн өмнө хайртай залуугаан цаг бусаар алдаад солиорох шахам шаналж байсан үйн санаанд орж хөнгөн гүнэг төрөгшөг. Тэр үед л зүрх нь хад чулуу шиг болж ахин хиндэж дурлаж хэнийг ч хайрлалгүй сайн муу олон чүйлийг хийсээр өдий хүргэсэн. Одоо бараг өөрөө хідэн настайгаж мэдхэн байж. Үхэд өгөх юмсан гэж өчнөн хүсвч эрлгийн илч хаалгыг нь тогшохгүй төрсөрл яваа бололтой. Эмгэн инхүү бодол давтан суутал гал дээр тавьсан шүлэн дариглан буцлав. Шүл рүү нойрсуулах хандаасаа жаахныг дусаан хутгаж бүлээсгээд урсуулагийн урд очин сууж жаахан хүүхэд хооллож буй мэт амруун баг багаар халбагдан хийхэд бүсгүй ямар ч эсэргүүцэл үзүүлсэнгүй. Дэнгийн гэрэлд үй үйхэн гялтганан үзэгдэх таазны булангийн аалзны торлуу таг гөлөрчгсөн хിവэр чимээгүй шөлөө залгин хөвцээр нэг мэтгэд нүд анилдаж эхэлжээ. Харгас хатуу гүнэг шаналт дүүрэн бодит амьдралаас хэсэгхэн зуурч боловсалж зүудний ертөнцид хайрт гэр бүлтэйгэн уулзан жаргахаар нойрсвоо хөөрхөө. Маргааш өглөө нь эрт гихч нь Борио Наташа хоёр хамт ирж Юлия Наташатай хамт эмийн ургамал түүхээр ойруу явж Борио сахураар үлдв. Эмгэн явхтаа түүнд Цагийн дараа охин нь сэрэх байх. Энэ шөлийг бүлээсгээд энэ хамтнаас гурван дуслыг дусааж хутгаад баг багаар хамт нь хийж өгөөрэй. Өвчнөдөө шаналаад хамаагүй хөдлөх гэж оролдож магадгүй. Хөдлөхгүй шиг байж байгаад шөлийг нь өгчихвөл тэгсгээд унтчихна. Ээж нь бид хоёрыг босож эртэл сэрэхгүй байх. Гэхдээ юмыг яаж мэдхэв? Сэрээд элдв янз болохгүй. Сэтгэгцэн жаахан өөрчлөлттэй байх шиг байналаа. Охныг нь харуулахгүй шиг байвал сайнсэн. Бүр болохгүй бол дарж байгаад энэ хантнаас гурван дуслыг уулгачих. Уг нь байнга ингээд унтуулаад баймааргүй л байнсан ч. Одоохондоо өөр арга алга да. Гэж хэлээд гарчээ. Өнөөг алдартай нойрсуулах ханд гихч нь ийм амархан гарт ороод ирсэнд Борио тунж баяртай үлдэв. Хөөрхий бүсгүйг бузар гаж дунтны гарт үлдээж буйган Юлия эмгэн даанч мэдсэнгүй. Гурван дуслыг л өгөхөд л тэгж нам унтдгийм бол энэс чинь эмгэнд мэдэгдэхгүй хин шиг жаахныг авчихыг байц. Гэж үгэлсээр тавир дээрээс хурун чинээ хоосон бортог олж өнөөх хантнаас дүүргэж аваад нандинн дотор халаасандаа нуув. Сахал үсэн өрвийсэн эр алгаа үрчин шүлсээ залгилсаар нойрсож буй гоб усгүй рүү ойртох нь ангаан барихаар мираж буй аратан бит харагдана.
Ухаан мэдрэлгүй унтаж байгаа бүсгүйн булцар хөхийг нь ил гаргаад ховдоглон дайрч шунаглан үнсэж бузар шүлсэн ариун ангирт нь нялан байхдан бах тавн ханан ийм аз завшаан өөрт нь тохиосонд итгэж өгөхгүй баярлан байлаа. Зундаг улаан ч юу юугүй бэлэн байдалд орчихсон тул энэ удаад зүгээр гараараа болгоод өнгөрчхийг хүссэнгүй. Салган нь босч хаалга түгжээд нээлттэй цонхоор гадагшаа харвал ойр хавьд амд амтны бараа сураг алга. Эмгэний хугаас бусад айлаас зайдуу байдаг учир аргач үгүй биз. Бузар хүслийн гүйцээхээр бушуухан шиг орлуу навсаган очоод бүсгүй хажуугаар хевтээ давлаа. Үргэлж хүсэн мөрөөддөг байсан булбрын урул дээр нь шунаглан оцоход амт нь бал бурам мэтэл санагдана. Нүд нүүр, хүзүү эгэмгээдэл доошилж, гэдэс ундаг, цавгээд ямх газарч үлдээхгүй үнсэж үлгэн байхтан хүсэл тачаалаасаа болоод хамаг биеийн чичрэн салгансаар юу юугүй өмдөндөө тавихна. Мордож аваад угалчих бол гинт сэрчих болов гэсэн айдас нь түүний хүлсээр байж атан байснаа гинт нэг санаа олов. Давуугаар бүсгүй нүдийг таглан боож орхиод гинт сэрчихвэл ямартай ч эхний ээлжинд өөрийг нь олж харахгүй хархаас нөмөн нойрсулах хандыг амруун хийчгий гэж төлөвлөжээ. Муу мухай зүйл дээр толгой нь сайн ажиллахыг нь яана. Нүдийг нь даруулан боочхоод л чичирч салгалсан амтан бушуухан дээр нь гарч сарнайн дэлбэйг нь яран сахалт мунаан зүтгүүлв. Бүсгүй бие өөрөө хүсээгүй учир хуурай оргин зууралцаар арайхийн дотогшоо нэвтрлээ. Борья түүнийг сэрчихүй гэж бие чангалан зөөлөн удаанаар хөдлөн. Нойрсуулах ханд гэгч үнэхээр л төр зүрийн үхэл гэдг нь үнэн аж. Бүсгүй сэрхэн байхгүй ганцаж татвагнаж хөдөлсөнгүй. Борьяч гайхаж бүсгүйг үхчихсэн юм болов уу гэж бодсон боловч зүрх нь сулхан цохлоостой жигдхэн амсгалж байлаа. Хүмүүсийн яриад байдаг 10 цагийн үхэл гэдг нь ч худлаа биш бололтой. Ингэж нэг бүтэн жилийн төсөөлөл минь биелэн олох өдөр ирдгийм байж. Гэж бодсон Борьяа бие барьхаа болон дураараа оцгоно хөдлөж гарав. Өөрийнх нь тавьсан галаас болоод аимшигтай бэртэж үхэл амьдралын зааг дээр дэнчгэнэн байгаа хөөрхий бяцхан охин хажууд нь хөвтөж байхад жаахан ч гисэн ичиж имэх санаа зовх сэтгэл түүнд байсангүй. Чи минийх болохгүй гэлээ. Нөхөртөө хайртай гэлээ. Одоо тэр нөхөр чинь үрд ирэхгүй. Би чамайг үргэлж эдлэх болно ойлгоч юм байна. Хэмээн аманда үгэлсээр яг дур тавихын алдат нь нээлттэй цонхоор том гэгчийн хар хирээ нисэн орж ирээд шуудхан манирийн нүүрлүү дайрхан тэр. Гэнтийн энэ явдалд цочирдсан Борья юун тавихтай мантай хэрэгтэй ноцолтсоор орон дээрээс унан тусан арай гэж хаалга нээгээд хэрэг хөөж гаргатал өнөөх нь ахиадал цонхоор ороод ирлээ. Иймэрхүү маягаар 3-4 чудаа хэрэний дайралтанд өртсөний эцэст хамаг хаалга цонхыг хааж түгжиж байж сайн нэг амс хийв. Ууртай хэрэг явах шинжгүй модон цонх руу хошуугаараа түг түг хийтэл тонших нь түгшүүртэй. Борья наас цааш холхин хараал урсгана. Сайхан мөчийг нь тасалдуулж орхисон гайтай хэрэнд уурсан зэвүүцхэс биш яагаад тэнгэрийн жигүүртэн гинтхэн ингэж өөрлөн довтлоод байгааг ухаж ойлгохыг төвдсөнгүй. Энэ үеэр охин сэрж аяархан ёолон хөдлөхийг оролдов. Борья охин руу муухай хялмалзан харснаа. Ийм үзээрийн болчхоод үхэж далд ордоггүй яасан ам бүхтэй зулвсаггүй. Хэмээн хараахан түүнийг ямархуу хүйтэн сэтгэлтэй хүн бэ гэдгийг илтгэх шиг. Өөрийн 3 хүүгээч хайрлаж эвэлдэггүй хүн өрөөлийн үрийг ингэхэн ч аргачгүй биз. Цонх балбаад байсан өнөөх хэрэг гинтэл чимээгүй болж Борьягийн санаа багч болов амрав. Охин өвчндүн шанлан уйлах нь чихэнд чиртэ байсан тул нөгөө уулгаараа гисэн шүлийг нь халаасан чгүй хагас нээлттэй ам руу насхан цутхан хийж орхилоо. Хэдэн минутын дараа нойрсулах ханд үйлчилж охин буцаатал гүн нойрондоо дарагдчихав. Борья дуусаагүй ажиллаан гүйцэмээр байсан ч нөгөө хоёр ирэх төгсөн тул яаж чадсангүй
Урсуулагийн хувц хонорыг нь янзлан өмсүүлээд хэрэгтэй ноцолдож байхдаа сүйдэлсэн эд юмсыг цэгцэлж байтал Юлия Наташа хоёрч ирлээ. Хамаг хаалга цонхоон цойжилсан байсанд гайхсан Юлия. Яагаад хаалга цонхаа жорхов вэ? Наад хүүхдэд чинь агаар салхил их хэрэгтэй юмсан. Гэж үгэлэхэд Боря хэсэг түгдчин байснаа. Нэг муу бала хэрэг цонхоор орж ирээд охныг тоншох гэж дайраад сүйд боллоо. Би лава амьдралдаа тийм том хэрэг харчч байсангүй. Арай гижил хөөж гаргаад хаалга цонхон хааж түгжсэн юм аа. Гэснээн шалан дээр унсан хар үдийг шүүрэн авчаа. Итгэхгүй бол энийг хара л да. Энэ хараал ийцэн хон хэрэгнүүд хүний бүр амьдаар нь идэх гэж дайрдаг болжээ. Хүзүүг нь хуг мушгах байсан юм. Гэж ундуйцахад Наташа дуу алдан. Ямар амар юм бэ? Шууд чинь өгсөн хүний нүдийг л тоншд гэвэц нэ. Хүй, ингэхэд охин зүхэр байгаа да. Арай, арай. Гэд нүдэн бүлтгэнэн амаа дарахад Боря. За, бити солиороод үлдэ ачи. Охин сая сэргээд би шүлийг нөгөөд унтуулчихсан. Бурхан минь, тийм билгүү дээ. Хөөрх юм охиныг явж хуул гэж бодлоо. Эмгэн тэр хоёрын яриаг чихний хажуугаар өнгөрөн эмийн ургамлуудаан янзалж зогсохдоо бодол тавтана. Яагаад хон хэрэг гигэн цагаан өдрөөр хүний гэр лүү орж хүүхд рүү дайрдаг вүлээ? Энэ балчир охин ямар учиртай хүний үр юм бол? Хар нэлхаараа нүгэл үйлдэн гэж баймаргүй л юм. Эсвэл энэ ар зайсан новш худлаа бураад байна уу? Харах царай нээл нүд нь хоосон, харц нь хүйтэн. Ямар тайч сайн хүн биш гэдг нь тодорхой. Бодлыг нь таслан Наташа. Сэрчлээ, сэрчлээ. Гэж орилоход эмгэн түүн рүү уцаарлангуй хялам хийгээд. Үгсэн хүн сэрчгсэн юм шиг юундан хашгичаад байгаа юм бэ чи? Айлу, тэр шөлийг халаа. Хантнаас хийгээд хэрэггүй шүү. Гэж тушаагаад эмийн ургамлаан нухсан хэвээр урсуулаа руу ажина. Урсуулаа нүдэ нээсэн хэдий ч юуж дуграхгүй, хөдлөхгүй хэвтээ дэлбэв. Боря түүнд аль болох харагдахгүй хичэн хаалганы хажуугийн болонд суун. Наташа шүлийг бүлээсгээд орны урд очин сөхөрж, болгоомжтой халбагдан амрууны хийж эхлэхэд урсуулаач эсэргүүцэл үзүүлсэнгүй. Энэ үеэр тосгонд байх ганц жижиг сүмийн хонхон дуугархан сонсогдов. Хонхны дуунаар урсуулаа гинтхэн ухсхийн босоод ирлээ. Наташа сандран түүнийг дагаж босоод гарнаас нь барин охиныг нь харуулахгүй гэсэндэн том биеэрээ халахлан зогсов. Боря ч өндийж. Талигаачиг орчуулах цаг болжээ. Явах уу да? Гэхэд Наташа яахаа мэдхгүй бүлтгэнэн Юлия руу асуусан янзтай харлаа. Эмгэн тэднэрүү харсангүй юмаа хийсэн хэвээр. Наад хүүхнэн аваад яв. Юуч болсон байсан хайртай хүнийгээ эцсийн замд нь үтгэд оролцох хэрэгтэй. Хожим нь насаараа харамсахгүй тулд. Гэд дууган хурав. Дэр хоёр урсуулааг хоёр талаас нь сугацаар гарахад бүсгүй юуч хэлэхгүй тэдний аясаар даган явлаа. Тосгоны ихэнх хүмүүс цугларч талигаачиг эцсийн замд нь үджээ. Бүгд л урсуулаад санаа зовж байсан хэдий ч бүсгүй ойлох битгий хэл ганц үг ган хэлсэнгүй. Хов хоосон нүдээр бүрхэг тэнгэрийн хаяа руу ширтэн зогссоор оршуулах ёслол өндөрлөв. Хүмүүс нэг нэгээрээ түүний урд ирэн эмгэнэл илэрхийлээд явцгааж дууссан ч бүсгүй байрнаасаа хөдөлсөнгүй. Наташа санаа зовсон янзтай яахаа мэдхгүй зогсон. Боря урсуулагийн дэргэд очин мөрөөрн тэврээд. Одоо харьцгаая да. Шинэ орон гертэ болтлоо охинтойгоо манад амдар. Хэдий болтол байсан ч болноо. Гэж хэлээд бүсгүй юу гэхийг амсгаа таран хүлээв. Урсуулаа түүн рүү хов хоосон нүдээр уйтгартай ширтснээ юуч хэлэлгүй доош сөхрөн суучглаа. Бүрхэг тэнгэрээс бороон дусал ганц нэг туслан байснаа зөөлн шивхэрч эхлэв.
Гэнтэл дэрэгд нь хэрэг гуаглах сонсогдоход салгантлан цочсон Боря ийш тийш сандчин хартал хэрэг байтугай болчморч харагдсангүй. Наташаг нутран хоёул хамт Урсулаг дэмнэн босгоод хөтөлсөөр гэрийн зүг явцгаалаа. Бүсгүй өөрийг нь үзэж чадахгүй байхгүй гэсэн айдас нь сайн нэг арилсан Боря тунч баяртай гарыг нь чанга атгасаар алхахдаа ийм амархан чамаагаан өөр юм болгочих байсан юм гэж мэдсэн бол аль эртхэн л тэр мөө нөхрийг нь тонилгодог байж одоо харин энэ Наташаг далд оруулчих болч хэмээн бодож буйг хөөрхий ихнэр нь даанч гадарлахгүй нь харамсалтай яа.